Эрдэс үндсэндээ бол уул уурхайтай хоёрхан газар л байдаг. Өмнөгов Эрдэнэт хоёр. Орхон аймаг. Тэгээ орон нутгийн хөгжлийн санал болгох нь ямар учиртай юм бэ? Хямрала хямрала гэхэд тэнд нэг жоохон хитэн төрөг үлдээгээд л бүгдээр ингээд сангийн яам татаад аваад явдгийг болиулаад ядаж л Эрдэнэт үйлдвэрийг тэр үйлдвэрийн тойроод амьдарч байгаа, тэр ордыг тойроод амьдарч байгаа ард иргэд нэг жоохон ч гэсэн бас нэг нийгэм асуудлуудаа шийдэл явдаг шүү дээ. Хөгжлийн асуудлуудаа орон нутгийнхаа дэд бүтцийн асуудлын тэр шийдэл явдаг. Тэгтлийн нөгөөх нь одоо ашигт малтлын нөөцийн 30% үлдээдэг байсан нь 10% болгож байгаа юм байна. А нөөтийнх нь 10% байсан нь 5% болгож байгаа юм байна. Гэхдээ өөр бусад юмнуудаас нь хэмнэхгүйгээр заавал орон нутгийн хөгжлийн санд нь ээж байгаа нэг цөөхөн хэдэн төгрөг үддэг авдаг юмнууд нь бол ингээд ороод байгаа би ердөө сангийн яамныхыг ердөө ойлгохгүй байна. Энэ нь бол одоо тэгээ зөвхөн энэ орон нутгийн хөгжлийн сангийн асуудал бол зөвхөн төсөн байнгын оргон дээр ярьсан байгаа. Бусад гишүүдээр зөвхөн хараагаагүй, ойлгуулаагүй, хилээгүй. Тэгээ энэ одоо чуулган дээр орж ирэхдээ нэг ойлголт байхгүйгээр ингээд орж ирээд. Гэ эн чинь бол ирсэн манай Эрдэнэт гэхэд бол нэг шалахгүй нэг 30 чинь ингээд тэрбум төргөл ирсэн орон нутгад нь үлддэг шүү дээ. Тэгээ энд дээр бол нэлээд олон асуудал шийдэж явдаг юм байна. Тэгээ тэгсэнд тэрийг одоо ингээд ирсэн нааш буулгаад дахиад хуучин болов бүр өрдөөсөө яг одоо сангийн ам бол бүгдэрнгийн энд төвлөрүүлдэг гэсэн. Би одоо улаан сайд энтрийн тэр үед сайд байсан манайхны хүмүүсийн бүгдэрнгийн энд төвлөрүүлдэг би буруу гэж бодож байгаа. Орон нутгийн бие даасан байдал гэж ярьдаг. Орон нутгийн хөгжүүлэх одоо тэнд байж байгаа хүмүүс нь ямар сэтгэлээрээ тэр хандаж ашиг олох орон нутгийн хөгжүүлэх энэ юу ярих юм бэ? Ярих юм байхгүй болж байгаа байхгүй. Энэ хуулийг 2009-10 оны үед би санаачилсан. Тэгээд өмнөгов орхон аймаг хоёр хоёулаа орны цөөхөн эдэн дэрэг үлдээдэг болсон. Бүгдээр ингэ н одоо нааш нь татаж авах юм байна л да. Сангийн ам бүгдийг татаж авах юм байна. Тийм учраас би одоо юу хичлээд нэг хэрэг энэ ядаж энэ ашиг малтлын нөөцийн ашигласны тэр орон нутгийн хөгжүүлэх сангийн нөөтийн тэр орон нутгийн хөгжүүлэх хүн ам орлогын татврыг орон нутгад нь үлдээдэг энэ тэрийг энийг ядаж болиоч гэж би хэлэх гээд байна л да. Тийм учраас сангийн амных нэг энэ дээр нэг нааштай хандаад гаш эндээс бол нэг шалтай мөнгө гарахгүй шүү дээ. Би энийг л тав хүнд бас нэг хэлэх гэсэн юм а. За баярлалаа. Орон нутгийн хөгжлийн санг өөрчлөх тухай гэдэг энэ чинь нийт дүнгээр нь юу гэж үздэг юм бэ? Дэмжиж байна гэж үздэг юм уу? Дэмжихгүй байна гэж үздэг юм? Гэхдээ энэ хэлцэж байгаа асуудал. За, болгох шүүгээ хэлье.